шүдэ. Монгол Улсын засгийн газраас 2022 оны 4-р сарын 14-ний өдөр улсын хурлд өргөмжлүүлсэн олон улсын тээвэрлэлд гүйцэтгэх тээврийн хэрэгслийн багийн ажлын тухай Европын хил зэрэг сорьхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөмжлүүлсэн замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2022 оны 5-р сарын 20-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцэж эцсийн хэлцэгт бэлтгүүлэхээр хуйлзан байнгын хороонд шилжүүлсэн. Хуйлзан байнгын хороо 2022 оны 6-р сарын 29-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн эцсийн хэлцүүлгийг явуулсан бөгөөд эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн төсөлтөд холбогдуулан улсын хурлын гишүүн Бямт цогт олон улсын гэрээнд нэгдэн орж байгаа гол зорилго нь олон улсын улс орныг тээвэрлэлт хийж тээврийн хэрэгслийн хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах төргийн шуурхай явуулахад чиглэж байгааг онцолж хуулийн хэрэгжилтийн хангах талаар зам тээврийн хөдөлгөөний яамнаас боловсруулах дүрм журмыг иргэдэд болон дотоодын авто тээвэр эрхлэгчдэд хүндрэл чирэгдэлгүй үүсэхгүй байхаар анхаарч боловсруулах түншлэн ачаа тээвэрлэлтийг сий зөвшөөрөл олгож байгаа асуудал нь авилга ашиг сонирхлын зөрчил үүсгэдэг талаар байнгын хардлага төрүүлдэг тул олон улсын гэрээнд нэгдэн орсонтой холбоотой олгох зөвшөөрөлд ийм хардлага зөрчил гарахгүй байх талаар санал хэлсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хэлэлцүүлгээр олонхийн дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын хорооны танилцуулгыг таа бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрх мөшөөдөө олон улсын авто тээвэрлэлт гүйцэтгэх тээврийн хэрэгслийн багийн ажлын тухай Европын хил зэрийг сорьхон батлах тухай хуулийн төсөлтөд хамт өргөмжлүүлсэн замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэлт бэлтгэсэн талаарх хуйлзан байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг таа бүхэнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.